Шинэ баяр төгсөн өдрүүдэд монголчууд хатуу хөлөөрөө тогтоох ёстой ёсгүй гэж хоёр хуваагдаад байна. Хатуу хөлөөрөө тогтоох нь ковидыг хазаарлах гол сонголт мөн боловч цаашдын урт хугацааны аж амьдралаа бодож ухаалгаар шийдэхин тулд хатуу хөлөөрөө тогтоох нь зөв шийдэл биш юмаа гэж хотын захирагч харин байр суурь илэрхийлээ. Яг үүндээ би одоо ахад Улаанбаатар хот дээр тэр бүхний дэм илэн байдлын зэрэг шилжүүлээд энэ одоо шинэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа бизнес болон өдөр тутмын үйл ажиллагаа явуулж байгаа одоо энэ өөрчлөлгөө хөдөлгөөт бүх төрлийн юмнуудыг яг үнэндээ хааж боож зогсоомооргүй. Тэгээ бид нар ч одоо бүхний дэм илэн байдлын зэрэг шилжээд энэ чинь өнгөрсөн сар гарангийн хугацаанд л явлаа. Овоол хумлаа. Тэгээ 7-7 хоногор л яваад байдаг. Одоо ерөнхийдөө яам бол улсын онцгой комисс руу бол энэ ахад хөлөөрөө тогтоох бүхний дэм илэн байдлын зэрэг шилжүүлэх юм оруулах гэж юм шиг байна. Тэгээ өөрсдөө бодоод байдаг. Тэгээ өмнө нь ер нь юмаа хийчихгүй юугаа хийжсэн юм. Тэгээ хот одоо ингээд бүх одоо ачаалтыг хүндийг авдаг. Энд дотор ч одоо амьдрал явж байгаа төмөрөд байгаа. Энэ хүмүүс ч одоо тэгээ ахад хаах юм. Тэгээ иймэрхүү байдлаа одоо цаашаа өргөжлүүл энэ хотын эдийн засгийн нөгөө ард түмний чинь амьдрал ахуй тартагтаа тулан ш тод юм чи. Тэгэхээр би бол одоо хатуу хөл ороо тогтоохгүй гэсэн байр суурьтай. А зүгээр дүүрэг дүүрэг дээр нь өндөржүүлсэн байдлаар хяналтаа улам өндөржүүлээд тэгээ тухайн тухайн голомтлсон байдлаа байршил дээр нь хяналтаа одоо улам сайжруулад одоо мэрэгчлийн хяналт байж цагдаа байж онцгой байдал байж тагнуул байж эрүүл мэндийн одоо мэрэгчлийн байгууллага өөрөө одоо манлайлаад тэгээ миний зүгээс одоо ямар дэмжлэг авмаар байна. Тэгээ дүүргийн удирдлагууд бол одоо тэр тал дээр нь онцгойлон ажиллах хэв. Тэгэхээр хор чааснаар өвчлийн цар хүрээ дөрвтэй хомигдаагүй. Харин хатуу хөл хорооны ард олон зуун өрхийн аж амьдрал дороотож сүр эдийн засаг ганхаж эхэлсэн нь өвчнөөсөө илүүтэй аюул занл хийлэл болж байгааг сангийн шин цайд хүлэн зөвшөөрсөн юм. Амны халта зүүч зайгаа бариад бүх төрлийн аж ахуй нэгжээ нээж байж эдийн засгийн хүндрэлээс гарна гэж тэрээр мэдгдсэн юм. Тэгэхээр удахгүй одоо вакцин гарч ирээд